2013 онд байрлуулсан нэгэн YouTube-ийн бичлэг дээр ой модонд амьдардаг нэгэн гэр бүл санамсаргүй дүрс бичлэгэнд хачин дүр төрхтэй амт нэг буулгажээ. Байшинд болжгүй амьдралаа камерт бичэн нохотойгоо тоглон гэрийн нэгэн гэр бүлийн үйл явдал дүрс бичлэгт харагдана. Гэтэл удалгүй гадаа байсан тэд нэгэн хачин дуу чимээг ой модноос сонссон байна. Чимээ гарсан зүглүүдэд удаан харан зогсож байтал гинт цаанаас нэгэн хар өнгийн хүн дүрстэй зүйл тэдний зүг харан зогсож байжээ. Тэр зүйл удалгүй өөрийг нь олж харсныг мэдэн тэдний зүгөөдөөс налхаж эхэлсэн байна. Тэрхүү хачин хүн дүрстэй зүйл нь холоос харахад маш том биеттэй, жирийн хүн гэхэд хүн биш, ямар нэгэн үсттэй амьтан эсвэл алмастай төстэй зүйл байжээ. Үүнээс айсан гэрийн эзэд тэр даруй гэрлүүгэн зүхтэн орсон байна. Удалгүй цонхоор эргээд хартал өнөөх зүйл хаашаач юм алга болсон байжээ. Бид өдөр тутмынхаа амьдралд янз бүрийн хүмүүсттэй цаг бүр зурж байдаг. Бидний нүдэнд харагдахгүй зэрэгцээ ертөнцийн зүйлс камер дүрс бичлэгт буух нь олонтой тохиолддог. Таны харж буй энэхүү зурган дээрх зүйлийг автобусанд явж байсан нэгэн иргэн өөрийн зургийн аппаратандаа буулгасан байна. Хинч харсан ад цэтгэр гэж андуурмаар хачин төрхтэй хүн хажууд нь сууж явсан учраас түүний зургийг авсан байна. Түүнийг харахад маш том шүдтэй, нүдэн цагаан өнгөтэй хүн гэж хэлэхэд хэцүү зүйл байсан байна. Уг зургийг интернетэд байршуулсны дараа маш олон хүмүүс сэтгэлдээ бичиж өөр өөрийнхоороо тайлбарлажээ. Холливуудын кинон дээр гардаг аимшиг киноны дүр бодит амьдралаараа энэ айлд тохиолдсон байна. Шүн дунд гэрийн эздийг амарч байх үеэр хин нэгэн хаалгын татах чимээнэр тэд сэрсэн байна. Гэрийн эзэд удалгүй хяналтын камерыг шалгах үед гартаа хутаг барьсан, нүүрэндээ маск зүүсэн үл таних этгээд гэрийнхэн ойролцоо эргэлдэж байжээ. Айсан гэрийн эзэд тэр даруй 911 руу залган дуудлага өгсөн байна. Азар хаалга төвжээтэй байсан тул та хутагтай этгээд гэрлүү нэвтэрч чадаагүй өнгөрчээ. Дарсан! Афур! А теперь ко мне. Ко мне, Тарзан. Ко мне, я говорю. Тарзан! Тарзан, я сказал, ко мне! Тарзан, ко мне! Что это? Тихо, тихо, Тарзан. Оросын нэгэн сайтэд 2009 онд тавигдсан үгчлэг дээр ой модонд нохоогоо салхилуулан явж байсан залуу нохоо нь гинт нэгэн зүйлийг олж харан түүн рүү очжээ. Гэтэл тэдний урдхан талд нэг эмэгтэй охинтойгоо хамт байжээ. Гэсэн ч тэд жирийн хүмүүс биш байсан бөгөөд охин агаар дээр юунаас ч түшээгүй тогтож байжээ. Энэ хачин үзэгдлийг харсан залуу хэсэгтээ гайхан зогсож байтал түүний нохой хутсан хачин гэмээр үйлдэл хийж байсан ээж охин хоёрыг цочоосон байна. Өөрсдийг нь хүн арж ирснийг мэдсэн даруй тэд цаашаа зүхтаажээ. Чухам тэрхүү охин хэн байсан, ямар далдын авьяастай байсныг илрүүлж чадаагүй юм. Дараах үйл явдлыг зургтаар шууд дамжуулсан бөгөөд нэгэн тэмцээний үеэр энэ бүхэн болсон байна. Дүрс бичлэгт үзэгчдийн суудлын хэсгээс нэгэн хүн маш хурдтай гүйж байгаа дүрс харагдана. Гэвч тэрхүү гүйж буй хүн жирийн хүнээс маш хурдтай гүйж байсан бөгөөд урдаа сууж байсан хүмүүсийг биеийн нэвтлэн гүйж байжээ. Яг л хий үзэгдэл сүнс хүний биеийг нэвтэлж буй мэт гүйж байсан тэрхүү хачин зүйлийг хүмүүс олж харан интернетэд байршуулснаар энэхүү хачин үзэгдэл хүмүүст ил болжээ. Хэрвээ манай бичлэг танд таалагдсан бол лайк дарж мөн subscribe хийхээ бүү мартаарай.